Сайн байна уу? За, өнөөдрөөс эхлээд та бүхэнтэйгээ YouTube болон Facebook-аар Тийм ээ. уулзаж эхэлж байгаадаа маш их баяртай байна. Баяртай байна. Өөрсдийгөө танилцуулъя. За. Намайг Нацуми гэдэг. Би Японоос ирсэн. Монголд ирээд одоо нэг жил 8 сар болсон байна. Би өөрөөсөө 6 насаас теннис тоглоод их сургууль хүртэл 17 жил теннис тоглосон байна. Одоо сайн JICA-гийн сайн дурын гишүүнээс Монголын сургууль дээр талбайн теннис багш хийж байгаа. Намайг Сүхбаатарын Цогцоргол гэдэг. Одоо талбайн теннисээр хичээллээд 26 жил болж байна. Тэгээ Монгол Улсын багш их сургуулийг 2005 онд төгссөнөөс хойш өнөөдөр хүртэл талбайн теннисийн оролцуулагчаар ажиллаж байна. Хэдэн жил? Одоо 20 яг багш хийгээд, тийм ээ. Багш хийгээд хэдв 2005-аас 13 жил. Тэгээ 13 жил оролцуулагч ажил хийж байна. Тэгээ өнөөдрөөс эхлээд Нацуми багштайгаа хамтраад Японы одоо талбайн теннисний сургалтын аргуудаас Монголдоо одоо талбайн теннис сурж байгаа хүүхэд залуучууд, бие дааж талбайн теннис сонирхож байгаа хүүхдүүд, мөн талбайн теннисний дасгалжуулагч нартаа зориулаад одоо Японы заах арганаас заах аргыг одоо Монгол руугаа одоо Монголдоо хэрэгжүүлэх, тийм ээ. Одоо туршлагаас ярилцах. Тийм ээ. Тийм. Энэ үүднээс энэ бичлэгүүдийг одоо цувралаар гаргаж эхлэх чинь хэрв боломжтой бол бид нарт бас төлөвлөгөөнүүд байна, тийм ээ. 7 хоногт нэг удаа гэсэн. Тийм, хэрв болж өгвөл, тийм ээ. Энэ бас цаг агаараас шалтгаалж байна, тийм ээ. Тэгээд тэр бүхнээс хамаараад та бүхэнтэй эргэж уулзна гэдэгтээ маш их итгэлтэй байна. Тийм. Тэгээд хамт суугаад суралцгаая. За. Тийм. За, заавар ирээ үзээрэй. За, үзээрэй.